Крикет өөрөө багийн спорт л тоо. Тэгээд хамгийн эртний спорт багийн спортуудын нэг гэж үздэг. Ингээд 15 дугаар зууны үед бол Английн можуудад энийг тоглож байсан гэж. А ингээд орчин үеийн хэлбэрээ яаж олсон юм бэ гэхээр 1787 онд хамгийн анх Marylebone Cricket Club гэж одоо Англид байгуулагдаад ингээд дүрм журмд боловсронгуй болоод одоо хүртэл ингээд явагдаж байгаа. Тэгэхээр нэлээд эртний юм спорт. За багийн хувьд гэх юм бол биднээс одоо насан туршидтын үндсэндээ бол 3 баг байгаа. Бүтэн баг. Нэг багт 11 тоглогч тоглодог. За энд монголчуудаас хичээлж байгаа монгол залуучуудаас гадна монгол улсад амьдарч байгаа крикет өндөр хөгжсөн улсууд болох нь Англи, Австрал, Шинэ Зеланд, Африк гэх мэтлэн орнуудын иргэд одоо манай гишүүнээр хэлсэж одоо ингэ хамтарч одоо биднээс тоглолт зохион байгуулдаг. За яг одоо олон улсын төвшөнд бол хүлэн зөвшөөрөгдсөн юм 3 хэлбэрийн тоглолт байдаг. Энэ нь бол ерөнхийдөө бол маш товчоор хэлэх юм бол бөмбөгнийхөө шидэлтээр хязгаарлагдав. А одоо нэг ээлжинд одоо бөмбөг шидэгч бол 6 бөмбөг шидэхийг 1 овер гэж нэрлэж байгаа. А ингээ овероороо тооцоод 20 овертэй гэм буюу 120 бөмбөг шидэлттэй нэг тоглолт, нэг баг гэсэн үг шүү дээ. А нөгөөх нь бол 350 бөмбөг шидэлттэй ийм тоглолт буюу one day game гэж ингэж явуулж байгаа. А хамгийн одоо эртний гэж болох энэ формат нь бол тест гейм буюу сорилго тэмцээн. Энийг бол одоо крикет маш өндөр хөгжсөн. Тийм нэг 10 орнол тоглолтой. Олон улсын хэмжээнд. Монголд крикет хөгжиж байгаад бид их баяртай байна. Эртний багийн спортын төрөл учраас дэлхийн олон орнд хөгжиж байгаа. Бид бол 1894 онд Хонконгт үүсэн байгуулагдсан Craig and Gower Cricket Club-ийн тамирчид юм. Манай гишүүд Монголд ирж энэ спортыг олон нийтэд сурталчилж байгаад их баяртай байна. Нөгөө талаас бид 30-аас дээш насныхан. Тэгэхээр энэ спортод насны хязгаар байхгүй гэдгийг харуулж байгаа юм.